Сайн бацгаана уу бүгдд нь шинэ өдрийн мэнд хүргэе. За амьдрал таашаал гэд бүх насны хүнд бүх хүмүүст өөртөө хайртай бүх хүмүүст хүрсэн нэвтрүүлгийн маань дөрөвдөг дугаарыг зочноор Монгол Улсын соёлын тэргүүний ажилтан жүжигчин Баярмаа Цэрэн Цэн. Хүрсэн ирсэндээ баярлалаа. Баярлалаа. Ямар гоё юм бэ. За ингээд өнөөдрийм бас танай нэвтрүүлгийг үзэж байгаа. Нийт үзэгч та бүхний өдөр мэндийг хүргэе. Бас танд энэ өдөр мэндийг хүргэе. Баярлалаа. За сүүлийн үеийн сонир сайхнаас нь эхлээд ярьж эхэлдэг юм уу? Сүүлийн үед ер нь он гаргаал нэлээд завгүй болсон. Тэгээд ер нь л өдөр тутмын ер нь одоо сар болгоно л завгүй л байгаад байгаа. Тэгээ сүүлийн ялангуяа нэг жил, хоёр жилийн хугацаанд бол бараг тасралтгүй л үйл ажиллагаа, ажлууд ингээл явагдал араас нь кино, жүжиг тий. Одоо янз бүрийн юмнуудтай ингээл оролцоол явж байгаа. За тэгээд энэ 2023 он гарснаас хойш сая эхлээд Сингапур яваад дараа нь бас өөр тишээ бас явчихсан. Саяхан бас явчихсан тий. Тэгээд гадны төслүүд дээр ажиллаж байгаа. Тэгээд гадны та кино уран бүтээлийн төслүүд дээр ажиллаж байгаа. Тэгээд утгагүй бас 6 сар 7 сараас кино маань гарч эхэлнэ. Тэгээд айгүй бас гоё төслүүд явагдаж байгаа. Тэгээд ямар ч хэлээсэн нэлээд олон одоо удаан хугацаанд хөөцөлцсөн ажил маань гэх юм уу. Тэгээд finally бүтээд тий. Тэгээд өөрөнгө гэсэн бас нэг агенттай болсон байгаа. Тэгээд одоо тэрийгээ бас утгагүй одоохондоо яг нэг дэлгэж хилээг байгаа тийм. Тэгээд уран бүтээл маань гарсны дараа л нэгмсэн хилэн дээр авах гэж би бодож байна. Өнөөдөр нэвтрүүлгээр болохоор хоёулаа маш гоё энгийн чөлөөтэй ярилцах та юуны тухай байх юм хэр одоо эмэгтэйчүүд за ирчүүд ч гэсэн бас үзэж байгаа. Тэгээ бүх насныхаа үзэн. Тэгэхээр хүн болгоны одоо өөрсдийнх нь амьдралдаа өдөр тутамдаа барьж явдаг хэвш амьдралын хэвшил гэж байдаг тийм. За хамгийн ихний асуултыг би ингэж асуумаар байна. Баярмаа маш завгүй. Үнэхээр энэ өглөө үүрээс чи ингээд 6:30-аас жим дээр очисон байгаа харагддаг. Тэгээд 6:30-ийн фитнесээс эхлээл ерөөсөө орой дуустал унтан унттал байдаг. Ерөнхий одоо өдөр алганы юм daily habit гэж байна шүү дээ. Өдөр тутмын зуршил, дадал зуршил зөв одоо тэр дадал зуршлаасаа хуваалцаж. Ямар гоё асуулт ээ, тий баярлалаа. За би ер нь тэгж оддیں۔ миний хувьд болохоор нөгөө Америкт бас нэг 5 жил амьдарч байгаа гэсэн. Тэгээд Америкт мастер хамгаалаа сурвалж төсөөд энэ хугацаанд ингээд бидний нөгөө Монголд одоо ингээд амьдардаг амьдралын хэмнэл маань хүн болгон завгүйтэй ингээд хүн болгон ямар нэгэн зүйл хийгээл одоо өдөр тутмын амьдрал нь маш завгүй байдаг. Тэр ялангуяа тийм тулдаа ингээд амар юм ментал хелт талдаа амар эрүүл хүмүүс идэм билүү гэж боддог байхгүй. Ялангуяа одоо ингээд завтай байх тусам хүн ер нь ингээд янз бүрийн боддог, ганцаарддаг, тэг ингээд сошиаллаар янз бүрийн үзэл, тэг хүнд одоо хүний хийж байгаа юмд одоо ингээд юу гэж боддیں۔ Тэг одоо ингээд хүний ер нь завтай байх тусам бодож ингээх юм айгүй их болчтой болов уу гэж боддیں۔ Тим учраас аль болох өөрийгөө нэг юм завгүй амьдралын хөвшил хэмнэлд оруулах юм бол хүн тэрийгээ дагаад одоо оюун санааныхаа хувьд арай ирүүлтэй өөр юм сатараад одоо ингээ хий гэсэн зоригтой тий. Тэгтээ физикли бас өөрийгөө ядраанд оруулаад ингээ ядарч болох ялангуяа юм дейли хабитаа ингээ юм гоё юутай болгочвол одоо ингээ план хийгээд тий одоо юу гэдэг төлөвлөгөөтэй ингээж яг цагийн хуваарийн дагуу өөрийгөө хит шахахгүйгээр ингээ дараалалтай ингээ ажиллах юм бол хүн ер нь физикли ментали амар ирүүл байх юм болов уу гэж би боддог байна. Тэгээ миний хувьд талхалтай Юу н оо таны хэлдгээртээ би өглөө 5:30 гэж босдог өглөө болгоо. Гэрийн хамгийн бараг орой босход идэв чинь. Манай аавч хоёр чинь аюу ихт босдог. Манай аав чинь 5 цаг гээл гараал ажил дээр очицсан цохолоо бичээл эхэлдэг байхгүй. Тэгээл манай ээж чинь болохоор бас өглөө аюу ихт босдог. Тэгээд араас нь тэгэл би за манай дүүл хамгийн арай бас юм уу да тий. Тэгээд би араас нь 5:30 гэж босаал тэнд чинь одоо юм хүмүүс хаал ундаа бэлтжээл 6 цагт чи юм онгоодог. Тэгээд энэ дээр яг 6 цагт очиал. Тэгэл нэг 9 цаг юм уу 10 цаг хүртэл бэлтгэлээ хийчихэд араас нь гэртэ ирж нэг шаур эднэр ачаал тэгэл араас нь ажилдаа авчдаг. Тэгэхэд яг таардаг хгүй ажил маань тий 11 цаг гэхэд ажил эхлэхэд яг таарна. Тэр хооронд чинь тэг ер нь нөгөө нэг би нэг тим юм сонсчихсэн. Хүн ер нь өглөө эрт босох тусмаа одоо өөртөө илүү цаг зарцуулна. Тэгээ дээрэс нь одоо өөрийнхөө ховд бүх юм чинь эмгэцэгцтэй болоход илүү тустай. Тэгээд одоо энгийн хүмүүсээс арай илүү нэг халахмар урд явдаг гэж л би сонсон. Гэтэ нэг хүмүүсээс илүү явах гэдэг байсандаа бол биш л тий. Зүгээр өөрийнхөө хувьд ингээд нэг аюу их юмд ингэж одоо нөгөө нэг самгардахгүй тулд тий аль болох өглөө босоод ингээд төвлөрөөд ингээд илүү их одоо физик элементл илүү эрүүл байх юм болов гэдэг үүднээс нь тэгж ажиллах гэх юм уу.
өдрийн туршид за өглөө ирдэгэл өөрөө хоолоо бэлдээд ингээд аваад гарч ийн. За тэгэнгүүт орой ер нь хамгийн оройд хідэн цагт ажилдан дуусч ийн. Тэгээд яг тэр хүртэл одоо ингэж их өглөө үүрээс эхлээд орой хүртэл ажиллаж штэ тэ. Тэгэхээр яг тэр явцад хоолны хувьд жишээлбэл эмэгтэй хүн гой сайхан байхын тулд хамгийн чухал анхаарах зүйл үүлээд тэ. Хоолтын тал дээр товчхон хэлээд өгвөл юу гэж одоо яг өөрөө хүмүүс баримтлаж байгаа. Юу нэл тренертэй нэг одоо жим хийдэг болохоор тренер бүжгийн бас багштай болохоор ингээд цаанаас нэг тогтсон нэг юм уйтгартай хоолнууд идэв штэ. Тэгээ ногоо сайд гэл тэгдэг штэ тий. Тэгээл нэг дахин нэг цэж мах заас махсаар хооллол. Ерөнхийдөө тэгтээ уургаа сайн авах гэж хичээдэг. Нэмэлт витаминуудыг ер нь сайн ууж авах хэрэгтэй юм шиг санагдтыг. Тэгээд миний одоо ганц шүтдэг юм бол ус. Ерөөсөө би өглөө ингээд босоод энэ Японы арга юм байлээ. Өглөө босоо 4 одоо стакан ус уух тий. Тэнгүүт нөгөө хүний ингээ ходоод ч өөр ингээд бас химжээтэй очирсан цэрий чин тий. Тэнгүүт өглөө босон одоо хүн амар хөлсдөг байгаа байхгүй тий. Тэнгүүт ус уугаад араас нь ингээл нэг хөнгөн маягийн хоолоо өглөөдөө идэл. Тэгээ өдөр яг нэг юм 11-с 12 цагийн хооронд сайн идэх хэрэгтэй тий. Махтай хоолоо сайн идэл. За тэгээд хамгийн оройд одоо 3 цагаас хойш л мах идэдэггүй гэх юм уу тий. Тэгээл 6-аас хойш ерөнхийдөө хоолоо ингээд багасгачдаг. Тэгээд 9-оос хойш ус уухгүй гэх мэтчлээ ингээд бүр ингээд нэг юм сурцсан дадал хөвчлээд тийм ээ цагийн хуваарийн дагуу. Бүр тэгж нарийн цагийн хуваарт оруулах. Тэг яахан ингээд цагийн хуваарт нэг оруулаад гэсэн юм бол байхгүй. Тэгээд сурчдээ мөлий организм нүртэлтэй ингээд нэг юм 4-5 жил ингээд үргэлжлэн явчихар чинь За угаасаа би маань тгийж хүлээж авдаг те тэнгууд 9-оос хойш одоо ингээл идэж мэдэнгүүт нэг тийм юм тухгүй мэдрэмж төрдөг ч юм уу те жоохон тийм байдалтай болчдөг учраас аль болох хоолоо ер нь нэг их идээд авах таних гол нь биш гол нь гэдэг нь ходоод усаар ч юм уу янз бүрийн юмар ингээд эрүүл юмар дүнгээд ингээ явах юм бол хүн ер нь тэгэл эрүүл л идэм байх гэж боддог шүү. Ус ер нь их сайн уудаг даа. Тэгээд тэрийг дагаад арьс аюу дажгүйл байгаад идэв чи тээ. Дажгүйл. Дажгүй аас тээ. Хой юу яа. Дажгүй биш үү? Дажтай байна. Дажгүй яа. А яг нөгөө дасгал ингээд өглөө алхахын дасгал хийдэг гэдэг дээр дасгал хийдэггүй байсан баярмаа гэж бас байгаа штэ тий. Тий штэ тий. А дасгал хийдэг босон байнгын юм дадал болгосон баярмаа хоёрын ялгаа нөгөө байна. За дасгал хийдэггүй байсан үе бол нөгөө What were you doing, bro? Чи юу хийж амьдарч ирсэн юм те? Ингээ ялангуяа дасгал хийж эхлэхнээс хойш ёстал нөгөө нэг нүдний өмнөөс нэг юм цонх нэгтцэн юм шиг те. Одоо яаж хоолж ирсэн юм? Өмнө нь би юу нэг яаж амьдарч ирсэн бол гэдээ ингээ гайхдаг байхгүй те. Тэнгүүд дасгал хийж одоо эхэлсэн цагаас хойш хүүр нь ингээд амьдралын хэв маяг одоо дээрэс нь тэгээд өөрөө бас ингээд сошиал дээр дагж байгаа юмнууд нь хүртэл тийм болчтой юм лээ. Тэгээд тэрийгээ ингээд дагаад мэдлэг ихсэн тий. Ялангуяа хүн ер нь мэдлэгтэй байна гэдэг чинь өөрөөсөө л эхлэх хэрэгтэй юм байна гэж утсан шүү дээ. Өөрийн эрүүл мэнд гэдэг чинь эрүүл мэндийн мэдлэггүй хүн бол ер нь маш харанхуу бүрэнхий хүн юм байна гэж би ойлгосон шүү дээ. Яагаад вэ гэхэлээ манай ээж өөрөө эмч тэгэнгүүт би чи өөрөөсөө тийм өөрөө тийм харанхуу бүрэнхий хүн байсан байхгүй ээж маань эмч хэрнээ те манай ээж чинь совилогч мэрэгчлээ байж үнцэн мэрэгчлэн эмч хэсэн тэгээд дараа нь явж үжих чинь бодлоод ингээд явсан шүү дээ. Тэнгүүт чи ингээд одоо тусал хийх хүний өдөр тутмын одоо нэг юм хабитууд эдэж штэ одоо хүн өвдлөө гэхэд тусал хийгээл эмчлэх өөр янз зарин зэ одоо имээ ядаж сонгоод яцдаг за ингээд давлалт нь ихслэе гэхэд те ингээд бүх төрлийн тэр мэдлэгийг чинь хүн тэр жижиг сажиг одоо тэр өөрийн эрүүл мэндтэй холбоотой зүйлээс л ингээд мэдээд авчт юм билээ. Тэгээд тийм учраас эрүүл мэндийн мэдлэг гэдэг бат шууд гоо сайхантай шууд холбоотой амарлттай зүйл. Тийм учраас одоо усыг яаж тааруулж уух хэвээр өдөрт хэдэн литр ус уух хэвээр тийм ингээд сэтрүүлж юмж ирүүлж болохгүй шүү дээ. Хих мэдчлээ. Эрүүл мэндийн мэдлэгийг бол заавал олж авах хэвээр зүйл юм байна л гэж бодсон. Эрүүл мэндийн мэдлэг, хуулийн мэдлэг, санхүүгийн мэдлэг гурав чинь хамгийн чухал зүйл. Амьдрал маш чухал зүйл гэдэг юм байна гэж бодсон. А одоо яг ингээд хүн болгоны амьдралын түүхэнд нэг юм ахтар дэлбэрч үтсэн үе байгаад байгаа санагддаг. Би одоо хоол зүйчээр коуч хийгээд хүмүүсийг жингийн асуудалгүй болгох гэж туслаа явж хахад бүгдээрээ амьдралд нь нэг ахтар жин миний хамгийн өндөр дээрээ 100 үед болж исэн ч гэдгиймүү 96 болж исэн. За 85 болж исэн гэл одоо би өөрөө 86 та болж үзэж исэн жишээ нь тий. Тэрэн шиг яг баярмагийн хувьд хамгийн өндөр жин хизээ байсан. Тэгээ яг тухайн үедээ үе эргээд бодонгүй тэр үеэс хүмүүс сурамж олгоод те яг үнэхээр
дэлбэрцэн явж байгаа бол одоо өөрийгөө хайрлаа чи гэд хэлэх тийм зүйл байна уу? Аха. Юу амар их штэ яа. Тий. Би чинь нөгөө нэг Америк явчаад ирсэн чинь Америкт хүн ус амар таргалчдаг шүү дээ тий. Финландинг хоёрч ялстай. Хүүдүүд аюу хийддэг тий. Тэнгүүдгээ бие нөгөө нэг юм 50 туучна гэдэг шиг юм болд юм билээ. Тэгээ ялангуяа миний хувьд ч одоо ингээд нөгөө диплом хамгаалах гал өдөр шөнө хичээлд юм тасгал масгал хийхтэй. Тэгээл номын санд чинь ингээд нөгөө нэг ямар ч цагийн хуваарьгүй унтах одоо тэр нөгөө нойрных нь юу режим нь алдагдцсан. Тэгээд яг диплом хамгаалахаас баг ер нь тэр яг жилдээ бол амар таргалсан. Тэгээ яг диплом авчаа commencement дуусны дараа Монголд ирсэн чи би 83 кг болчихсон байхгүй. Тэгээ миний бол хамгийн дээдлийн хэмжээ 83 болж үз. Би хизээч 8-ын тоог харж үзэж байгаагүй. Тэгсэн чи миний бүр хамгийн бага чинь 55 байдаг байхгүй. Тэгсэн чи 83 болоод тэгээд уул цагчтай шав ордог байхгүй. Ирэнгүүтээ. Тэгээ oh my god би бүр стад амар сэтгэлээр унжсэн нэрнгэстэй. Хүн чи өөртөө эмгтэн хүн ялангуяа өөртөө амар сэтгэлгүй болно. За тэгээд ингээд ингээл танаал юм суул хувц өмсдөг болчихсон. Тэгээ ерөөсөө бариу хувц өмсөхгүй. Тэгээ нүүр ам будах мудах тэр тал дээр бол бүр вообще бүр ямар ч тийм одоо нэг юм инспирэшн одоо нэг юм юу гэдэг инспирэшнгүй болчихдаг тий. Тэгээл юм за хүнд дурлах хүнтэй тэр дейт мейт бол бүр худ штэ. Тийм болч тийм байлээ. Ингээл нэг нуугдалаа гэртээ ингээл тэгээд амар ууртай болно. Тэгээд амар юм хүнд юм таалагдах хүн тэгээл өөрийг нь хүмүүс өөртөө юм хэлэнгүүт ингээд юм шүүмжлээд байгаа юм шиг мэдрэмж авал тий. Тэгээ яг яс юм дээр бол өөрт нь буруу хаадаг байхгүй тий. Хин нэгэн хүнд ямар ч буруу байхгүй. Чи тархлаад байна гэж хэлсэн хүнд баярлах хэрэгтэй байхгүй тий. Тэгхгүй тэгээд л ингээд энэ намайг шүүмжлээд байна. Энэ намайг яагаад би тархан байж болохгүй юм. Тэгээ яагаад намайг юу нэг их хэвээр ингээд нэг юм аль болох өөрийгөө зүтгэхгүй л хүн үзэдтэй юм билээ. Тэгээ тийм учраас яг тийм тохиолдолд орсон тохиолдолд бол өөрийнхөө үнэнтэй нүүр тулахстай мэн гэж би бодсон байна. За чи үнэхээр ийм байна. Тийм учраас чи ийм одоо би бол өөртөө амар заваан санагдчих байгаа юм. Нөгөө яг тэ өөрөө тийм байж үзээгүй болохоор амар муухай санагдал. Тэгээ өөрөө өөрийгөө амар шүүмжилжсэн. Тэгээ тийм учраас өөрийнхөө болохгүй байгаатайгаа нүүр тулаад тэгээ өөртөөгөө тэмцэх нь л хамгийн чухал юм байна. Тэрнээс чи хин нэгэн хүнд уурлах биш, тэр юуроосоо биш. Тэгээ өөр өчигдөр байсан өөрөөсөө өнөөдөр илүү болохын тулд миний хувьд л тэгж явдаг гэж би боддог хэрэг. Тэрнээс хин нэгэнтэй өрсөлдөө ямар ч тийм шаардлага байхгүй. Уусаад өрсөлдөж дийлэхгүй шүү дээ би чинь. Тийм. Бүхэл үр авьяастай тав дахин илүү эслэх агуулсан. Гэцний гүрэлцэх хөдөлгөөнийг сайжруулах, хоол боловсруулах системийг дэмжих хүчилгээтэй таны гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ байгуулсан. Цавлаггүй эслэгэр баялаг амт чигнэг макхиц хогнокс нэвтрүүлгийн ивент тэтгэгч Монгол улсын ууган үйлдвэр сүүх хувцаат компани нэвтрүүлгийн ивент тэтгэгч Gold Cashmere гоцвийн давлга. Монгол хүний төрхний онцлогт тохирулсан нүүрний төрх засах, хамар, уруул хэлбэржүүлэх, залуучуулах ажилбарыг нутагшуулагч Эния Эмлег. Эрхэмсэг гол цэглэнг Эния урлан. Эрүүл саруул. Хайрын хрийлэл. Итгэл найдвараар дамжуулан таны амьдралд хоолтн эм болтугай. Цэвэр байгалийн үндэсний бүтээгдэхүүн Орго. Жирэмсэн үед тайван байх нь хамгийн чухал. Ээжүүд маань олон зүйлд санаа зовдог. Түүний нэг нь жирэмсний язрал. Харин хайртай хүмүүсийн халамжаар бид үүнийг давж чадна. Франц эмчилгээний гол сайхан Эсис. За одоо хоёлаа хоолоо идэхэд бэлэн болсон байна. Тэгээд яг одоо өнөөдөр энэ дугаараас эхлээд миний хувьд яг жингээ хасж байгаа бол илүүдэлж нэмэхгүй хүсэж байгаа үед аль болох нөгөө гадуур хамаагүй газраар хоолтгүй. Тэгээд ганцхан хамгийн одоо эрүүл болон сонголт нь доторх орж байгаа орцон маш айтайхан
маш сайн чанартай махыг бүр гад Европоос авсардаг ресторанник зорж дүүгээ өрсөн. Энэ болохоор нэр нь би хэл чадахгүй байгаад байгаа нэг асуудалтай. Скандинавия. Уучлаарай, би зарим үгийг ерөөсөө хэл чаддаггүй. Бүр би Америк бүр мянган удаа давтаж хэлж иж багш маань баяр үрэжсэн түүх байна. Тэгээд би өнөөдөр 100 гаруй удаа энэ үгийг давтсан юм. Скандинавия тэгээ юм ресторан маш гоё хоолтой. Тэгээд эхлээд болохоор хоёлаа загастай салат идэнэ. Тэгээд дараа нь болохоор адилхан би дөрөв нэг хоёлаа чамаг илүү загас болон тахиа иддэг гэсэн учраас оргио тахианы бүтээгдэхүүнээр махаар маш гоё тахианы оромог бэлдүүлсэн байгаа. Тэгээд удахгүй идэнэ. Тэгээд хоол идэхээс өмнө би нэвтрүүлгийнхаа ивэнтдэг шүү дээ. Хоёлаа дуртачих. Маш их баярлалаа. Тэгээд энэ нэвтрүүлгийг одоо хүмүүст хүргэхэд мэдээж ард маш олон залуучууд, маш олон хүмүүс ажилдаг. Энэ болгоон тусалж дэмжиж байгаа Macquits Macquits брэндийн Digestive Kitchen одоо бүх төрлөөрөө тэнд жишээ нь харагдчихээн. За манай Монгол улсын хамгийн ууган хүсний үйлдвэр Suvcat компани, Францын имчилгээний гоо сайхны Mons компани нь орж ирж байгаа нь Isis Farm гэдэг энэ компаниуд та. За тий бусад хамтран ажиллаж шв. Бүгдэнд нь маш их баярлаа. Баярлаа. Тэгээ өнөөдрийн хамтдаа хоолыг хоёлаа хамтдаа идээ. Цагаан white meat тий. Дандаа одоо загас болон тахиа, өндөг энэ бүх зүйлсийг илүү хийх юм бол ийм сайхан болох нэ. Аха. За тэгээд нэг хоол идэхээс өмнө нэг зүйлийг дахиад тодруулаад асуучих гэж бодож байна. Ата бүтэн өглөө 5:30-аас босоод орой хүртэл ингээд ажиллаад бусад хүмүүсээс илүү урт өдрийг өнгөрүүлээд байна л та яг миний одоо хараад харж байгаагаар бол тэгээ яг мэдээж энэ донд ядрах тий бүр ингээд маш их ядрах үе гарна штэ ядраад бүр ингээд унаад ёо ингээд буугаад өгье дөө гэж заримдаа хүний амьдралыг тийм өдр байдаг да тий за яа боли гэж бодох үедээ яаж өөрийгөө буцааж ингээд одоо босгож ирдэг вэ Истогой асуултанд баярлалаа. Би ингээд юм аа тийм надад энэ асуулт аягүй хэрдэг байхгүй юу. Тэгээд би энэ асуултыг бас хариулах дуртай. Тийм энэ асуултыг хариулах дуртай бас гадна нэг хүнийг бас ингээд дуурайж одоо өссөн болохороо тэгээд яг ийм хөвшилд орсон гэх юм уу? Манай ээж яг ийм байсан байхгүй юу? Манай ээж яаж ажилладаг вэ гэхлээр ингээд одоо өдөрт өглөө маш ихт босч байгаа шүү дээ. Тэнгүүд ажиллаж агаад дунд нь заавал 10 цагийн 10 минутын nap авдаг. 10 минутын ингээд одоо ингээл амирх ажиллаад явж байгаа нэг ядарчдаг хөөе. Ядрал ингээ харангуй хаан чамаг унтчихээн заяа. Үгүй юу. 10 минутын ингээ nap авчаал одоо ингээл 10 минут унтчаал буцаалс ирчин. Тэнгүүд яг тэр 10 минутын дараа ингээд амар гоё ирч хүчтэй болол эргэл ажиллаа хийж аваад дахиад жоохон ядрангуут нь ингээл энэ тэнд очиад унтчихдаг. Бидний нөгөө ажлын хөвчлээс болоод эн тэнд унтах те ямар ч хамаагүй хоол гололгүй идэх те янз янзын одоо байдалд орж ажиллаж үзэх гэх мэт энэ биднэрт бүр маш нэг ойр байдаг зүйл одоо өдөр тутам тохиолддог зүйл гэх юм уу те миний хувьд бас яг тийм би ээжигээ дуурайгаа тийм болсон юм шиг элэ тэнгүүт ингээд яагаад тэр 10 минутын одоо тэр нойр маш чухал байдаг вэ гэхлээр ингээд юм элэ хүний нөгөө нэг одоо бөөр гэдэг чинь адреналин гэдэг одоо бодис ялгарулдаг хоёр дааврын одоо дэдлийн булчирхаа байдаг шүү дээ. Тэнгүүт яг тэр булчирхаанд байдаг одоо булчирхаанд амралт өгсдэй гинэ. Тэнгүүт ингээд жоохон 10 минутын одоо найр авчингууд тэр нь биднэрт яг ингээд уцаар нөгөө цэник шахаж байгаа юм шиг болдог гэж байгаа юм. Тэгэд яг одоо нөгөө iPhone ингээд унтрах гал ирэнгүүт нь цэник шахангуу уцаар дүүрчдээ шүү дээ. Тэгэхээр найр хамгийн чухал. Тэм учраас хүмүүс ямар зүйрийн байдлаар унтдаг. Тэр нь болохоор ингээд тэр заавал яг нэг ижлэхэн байх албагүй байд юм байна л да. Тэнгүүт яадаг вэ хүн өдөрт 8 цагийн нойрыг авах хөстэй юу авах хөстэй. Авчээж хүн ирүүлээ арс одоо ингээд гоо сайхан байна гэж байгаа шүү дээ. Тэнгүүт яг тэр ядрах үедээ ингээд өөртөө зориулаад заавал энэ тэнд унт гэсэн үг биш шүү дээ. Гэртээ очиад нэг 10 минут төсөл өдрийн цагаар унтах. Тэг ингээд өдөрт нэг 8 цагийн нойрыг бол заавал авч явах хэрэгтэй. Тэнгүүт миний хувьд болохоор зарим үед кино зураг авалтаадтай байх. 3 өдөр дараалаад одоо чиний зургийг шахна гэчих юм бол тэнд ингээд 8 цаг унтаад байж зах зав байхгүй. Тийм учраас 2-3 цаг ажиллаад тэнд жоохон зай гараал энэ тэнд зай гарангуут нь очил унтчихна. Машин дотор ороод унтчихна тий. Тэгээл эргэж босаал ингээд ажиллаад тэгсээр хэтэл
одоо тэр өдөрт ингээд нэг 4-5 удаа унтсныгаа тооцох ч юм уу те одоо 6 удаа унтлаа гэж бодоход тэрнийхээ цагийг тооцоод нийлүүлээ бодоход 8 цаг болсон байдаг ч юм уу те ингэж бас зохицол болдгийм билээ шүү. Тэгээд би энийг олцтой ээжээсээ сурч авчихсан. Манай хошуул яг нь шоолоод байдаг байхгүй юу? Манай үлзий хчүүд нэрээс хаа сайг унтдаг те. Ингээд л юуста байрлал голохгүй унтна гэж тэгээд шоолоод байдаг байхгүй юу? Тэнгүүд энэ бас аюу хэрэгтэй чанар байхгүй юу? Уулын те. Их ажилтай, завгүй, бүр ингээд ямар ч одоо нөгөө нэг зай завсраггүй ажиллах шаардлагатай тохиолдолд бол яг өөрийгөө яаж ижил амраах л хэрэгтэй. Ер нь өөртөө хайртай байх л байхгүй да тий. Тэгэл хүн ингээд шоолж ирсэн хамаагүй шүү дээ. Тэгэл ядраад байгаа юм чи. Тэгээ дээрэс нь бас яг одоо таны хэлдгээр хүнд одоо хүнд төрлийн махыг ер нь болж өгөөд жоохон цөөхөн хэрэгжилж авах хэрэгтэй юм шиг. За тэгээд хойлоо бүр ингээд нөгөө хоолоо үнэртэй хажууд нь ингээд яриад байгаа болохоор шүс гож яд хойлоо хоолоо эхлээд идчихээ тий. Хоолоо идчихээд эргээд яраага үргэлжлүүлэх үү. За. За салат нь хэрэг. За өстө гой салат идчихлээ тий. Тэгээ яг загас нь гой яваад. Салмын загастай. Тэгээ хүрэн манжинтай байхаар хүрэн манжаа ер нь нэг 14 өнөртнийг эсвэл 7 өнөртнийг идчих юм бол бас нөгөө элэг цус цэвэрлэх доторыг маш сайн цэвэрлж өгдөг. Тэгээ тэр талаас бас салат бол айгу ач холбогдолтой гой орцсон айгу гой санагддаг. Одоо нөгөө тайны махны оромог дээр болохоор бас илүүдэлжийн авахыг хүсэхгүй байгаа эсвэл бүр өөхөө хасж байгаа хүмүүст илүү тохиромжтой. Яг тэгэхээр будааных нь хувьд гурвалжин будаа байгаа байхгүй. Тэгээ нөгөө гурвалжин будаа маань ямар ч цавлаг өөрөөсөө байдгүй, naturally ямар ч цавлаггүй. Тэгэхээр өрөөсөө нөгөө цагаан бор будаа идчихэж байгаа шигээ цавлагтай гисэнд ороод наалтна гэсэн гэж айхгүйгаар гурвалжин будаа идчих болно. Тэгээд оргио дахиад хийсэн нөгөө ороо мөгөн болохороо мэдээж нөгөө тахааны мах маш гоё амттай болгож бас хийж болдог учраас тэгээ мөөхтэй ингээд харагдчих юм чи тийм ээ. За тийм ээ. За өнөөдөр юм бас Скандинавийн тэр юм байна хэлээ тийм. Скандинавийн би сурцсан шүү. Скандинавийн. Тийм баярлаа. За хараач гоё хол юм уу? Шаржиг нөгөө юм шаржигсэн юм дуртай. Одоо баярмагийн үед читтэй хийж байгаа үедээ хамгийн их идэх дуртай юм нь юу вэ? Читтэйэр бол ёстой. Үснэ гэж тээ. Аа. 7 өнөрт ерөнхийдөө амар хатууд өвлөмтэй үед 2-7 өнөрт нэг удаа. Аа. Читтэй хийдэг тий. Аа. Тэнгүүд фитнес юм бол сайн мэддэж байгаа. Я би ер нь амттай юм амар дуртай. Яг нь sweet tooth гэдэг чихэрлэг шүдтэй. Ингээ. Ингээ. Амттай юм их дуртай болохоор sweet дээр одоо нөгөө cheat дээр ер нь бол ингээд зарим юм амар дуртай гэдэг. Өөрөө л идэхгүй гэж бодоод тэгээд зарим ч юм уу те эсвэл одоо ингээд эрүүл хол ер нь бол тэр өдөр аль хэвээр эрүүл хол нь гэж аахгүй. Аа. Тэр өдөр тэгээд аль алах хамттай дуртай юм байдаа. Аа. Яг тэгтээ яг нөгөө нэг 6 ас өмнө идтгээр байдаа. Аа. Тэгээ маргааш нь тэнгууд яг тэр өдрөө заавал тасгал хийдэг. Аа. Яг читтэй сайн идсэн өдрийнхөө оройн яг идэж дуссан гэсэн үедээ. Аа. Тийм. Үнэхээр сайн тасгал хийгээл шатаачдаг юм. Тэгэхэд бол маргааш нь бүр би сэргээд бүр гайлт штэ. Аа. Тийм. За тэгээ хоёлаа хоолоо идчихье тий. Идэж дуусчаад байхгүй бол ингээд нөгөө нэг шүс гоо их гоожод ахаар юу юм бэ? Нөгөө хүн хоёлаа нөгөө нэг хоол идэж байгаад яадаг бичлэгч үүлээ YouTube-ийн тэр шиг болох гээд байна. ASMR. Яг ганцаараа байгаа хүмүүс гоё л доо хантай хоол идээд байгаа юм шиг хоёлаа юм идээд ингээд байж байгаа саунд нь бас сонирхолтой. Гэхдээ идэж дуусчаад ярий тий. Шаа. За хэвээ сайхан хооллоо тий. Гой хоол идэхээр ингээд юм аз чаргалын допамин бүр маш ихээр ялгардаг шүү. Хэвээ тэгдэг байгаа шүү. Бүр ингээд хоол идэхээр л инээ дал дал баярлал баясаар маш сайхан байла. Тэгээд тий. Нэг одоо ингээд шал хамаарлахгүй саяны одоо юм дасгал хөдөлгөө амьдралыг хөвшил ирүүл байх энэ бүх зүйл бол мэдээж хэрэг сонирхолтой. Гэтэ нилээ их ярьсан юм чи одоо нэг шал өөр зүйлийн тухай ярмаар асуумаар санагдаад байна. Дели делигад явчихъя заяо. А тэр нь болохоор одоо ингээд аль аль нь чиний хувьд ч гэдэг миний хувьд ч гэдэг тэр сошиал гэдэг зүйлийг нилээн өдөр тутмынхаа хэрэглээндээ бүр ажил болгож ашиглаад байна да тий. Тэнгүүт яг сошиал дээр тавьж байгаа зураг, видео энэ бүх зүйлс чинь нэг юм
одоо чинь энд арт маш олон залуучууд ажиллаж байгаа. Бидрийг ингээд хөөрхөн харагдуулах, гоё харагдуулах, гоё зураг тавих. Ингээд харахаар сошиал амьдрал бол юм төгс харагдаад байгаа байхгүй. Тэр сошиал амьдрал шиг бодит амьдрал эзэж тийм төгс байхгүй шүү дээ. Бид нарт нь уйлаад, шаналаад, өөртөө буугаад өгөхгүй шүү, өөртөө даваад гарын шүү гэж шүдээ зуугаад даваа гарч байгаа нөлмстэй өдрөө зөндөл болон байдаг тийм. Тэгээ яг зарим талаараа нөгөө хүмүүс болохоор сошиалыг харахаар бүх зүйлийг яг ийм амьдрал тийм төгс юм шигээр хараад өөрт нь байхгүйгээ мэдрэмж ялангуяа өсвөр насны хүүхдүүдэд илүү их төрөөд байгаа юм шиг санагдаа. Зарим нэгэн талаараа бид нар одоо яг энэ сошиалд ажиллаж байгаа зарим нэгэн ийм нөлөөлөгч хүмүүс маань өөрөө ч мэдлгүй, магадгүй өөрөө санаатай биш байх л да. Гэхдээ өөрөө ч мэдлгүй буруу үйлхэрлэл үзүүлээд байгаа юм шиг санагдаад байдгийг одоо хит их гялцал, хит их дан бахан брэнд ч юм уу тий. Тэгээ хитрхээ тансаг зүйлийг санал болгоо. Чи мөнгөгүй бол хинч биш ч юм уу. Чи ингтиг гэд. Яг хуу зарим талаараа хэлж байгаа мессеж нь зөв боловч зарим талаараа хүнд дутуу мэдрэмжийг өгөөд надад энэ байхгүй ш. Би нэг чи гоё биш. Би энэ ах шиг ийм мундаг биш. Надад энэ нь байхгүй гэдэг тэр тал дээр баяр маа юу гэж зөвлөх вэ? Сошиал болон бодит амьдрал. Тий, одоо угаасаа л сошиалыг ингээл одоо инстаграмаар миний ч гэсэн дагдаг гадны одоо олон хүмүүс одоо Монголын маань ч гэсэн олон гоё гоё хүмүүс байж шүү дээ. Тэнгүүд тэр хүмүүсээс харж ер нь одоо гоё юмнуудыг хараад те ер нь бид нар одоо ингээд инстаграмыг харахлаар угсаал дандаа бүх юм гоё гэдэг шүү дээ. Тэгээд ер нь инстаграмыг ихтэй даах тустай. Тэндээс илүүх одоо өөрөө ер нь юу гэж хүлээж авч байгаатайг холбоотой ахлах гэж би бодож байна. Заавал тэрийг хараад одоо ингээл бүр сэтгэлээр унаал ингээл тий одоо юу гэдэг би одоо энэ хүн шиг болох юмсан болч чадсангүй гэл тэрэн сэтгэлээр унах гэхээсээ илүү аль болох зөв талаас нь тэр хүн одоо ингэж хичээвэл энэ хүн одоо ингэ хичээж тий энэ хүн шиг ингээд одоо юу гэдэг хайлын өнөөдрийн ярьсан одоо тэр сэдвүүд байж тээ тэрний зөв хөвшил гих мэтчлэн зүйлүүдийг ингээд аль болох зөв талаас нь харж яахыг л одоо байхыг л хичээдэг шүү дээ. Тэрнээс биш одоо хүнийг ер нь хүн ер нь гэхдээ би ингэж боддیں۔ Өөртөө сэтгэл хангалуун байх юм бол бусд юм нь тэгээд дагаад юуч биш. Тэ өөртөө сэтгэл хангалуун амьдарч байгаа амьдралдаа сэтгэл хангалуун. Миний гэхдээ нэг зүйлийг би аягүй сайн ойлгосон. Тэр мань юу вэ гэхлээр эрүүл байхад л ер нь бүх юм болдсон юм байл гэж бодсон. Би одоо өнгөрсөн жил нөгөө нэг ягтун шиг гэж шоунд орчоод нэг гурав дахь үзүүлбэр дээр тайцнаас унаад амар унсан байхгүй. Тэгсэн чинь өвдгөө гинтээцсэн. Тэгэд үений холбоос чинь гинтэхээр амар удаа идэгдэг. Тэг 3 жил шахуу одоо ингээд идэхгүй гэдэг ч байгаа байхгүй юмжид үзүүлээд ингээд. Тэг янз янзын тарай марай юм хэм хийлгээд тэгэнгүүт эрүүл байхад бол бусдын бол нэр өмнөдөө юу ч биш. Тэр хүн одоо мөнгө бол угаасаа олдно. Эргэл одоо ингээд өдөр тутмын чинь хэрэглээндээ ингээд зарцуулагдал явах хэвээр ороо явна. Адламжаа үүсгээл ясан хийсэн ингээд ингээд зөндөө юм байна шүү дээ тий. Тэгэхэд эрүүл байна гэдэг бол эрүүл одоо хүн өвдсөн хүний яаж ч болохгүй. Иргэн тойронд байгаа эцэг их чинь те одоо ингээд тойролгүйгээл хайртай хүмүүс чинь тойролгүйгээл яанаа л гэдээ ахаас биш одоо чи өөрөө л зовж байгаа байхгүй те яг нэг тийм болохлээр тийм амар одоо гүнзгий deep ер нь юмд хөнгөн хандахстай байна гэж би боддгийм аа. Хүн хөвгөлтэй байхстай. Хүн ямар хүн сэтгэл санааныхаа хувьд эрүүл байдаг вэ гэхлээр ер нь бол хөвгөлтэй дандаа юм юм их хөвгөлтэй ирээлэг талаас нь хардаг хүмүүс сэтгэл зүйнхаа хувьд сэтгцийнхаа хувьд ирүүлээд юм байна гэж боддог байхгүй. Тэгэл одоо найз нөхдтэйгээ уулзсан ч гэсэн те ингээл хүмүүстэй ажил хийж захтаа аль болох юм хөвгөлтэй талаас нь хараал те тэгэж юмд хөнгөн хандах юм бол өөрөө ч амар амьдран те тэгээд дээрээс нь түрүүний одоо сошиалтай ч холбоод шууд ярьчих юм л да. Тэнгүүд сошиал медиа дээр ч гэсэн те одоо хүмүүсийн бид нар бүгдээрээ яг ижлэхэн амьдарч байгаа. Яг л ижлэхэн тий. Бид нар юуроос хинээс илүү юм идээгүй, дотоо юм ягаагүй тий. Бид нар бүгдээрээ яг ижлэхэн амьдарч байгаа. Сошиал медиа дээр угаасаа тэр бол дандаа бид нар гоё зургаал тавьдаг штэ. Бүгд адилхан. Тэр хүн од байноу, од биш байноу, хамаагүй. Тэр зүгээр одоо 200 давхчтай хүн ч гэсэн өөрийнхөө зургийг ингээл гоё фильтр хийгээл өөрийнхөө хөөрхөн зурга тавьхаал бод штэ. Тэрнтэй чи бүр яг адилхан тий. Бид нар ч гэсэн яг ижлэхэн. Ингээл өдөр тутамдаа сэксигэл байж байдаг шүү дээ. Өглөө босоод те сэксигэл ажил төрлөө яг л бүх хүмүүсийн л адилхан л амьдралын хэв маягтай л амьдарч байгаа болохоос биш. Ингээл босч ирэл шууд бутагтаа сэрэл те. Хүмүүс гоё ингээл тэгнэ гэж байхгүй шүү дээ. Тэхийн тулд маш их хичээл зэтгэл байдаг юмний ард ер нь одоо яг таны хэлдгээр те
нэг нэвтрүүлэг босхын тулд ахлтна 10 хүн ажилтэй бид нэр гой харагдуулж байгаа болохоос биш өөрөө байглаасаа ингээл юм төгсөртэй амтд гэж угаасаа бидс байгалийн амтд гэж тээ. Тэм учраас ер нь бол миний яг боддог зүйл бол ирүүл байх хэрэгтэй. Тэгээд өөртөө ер нь сэтгэл хангалуун байх хэрэгтэй. Улам анх нөгөө нэг өөрийгөө бүтээж өөрийгөө уралж улам гоё болгох тэр илүү их чухал тийм боломж нь байж байгаа юм чинь хүний биеийг яаж л бол яаж гоё хөгжүүлээд хамгийн гоё үзэсгэлэнтэй гоё галбирт нь авчрах бүрэн боломж бол дасгал хөдөлгөөн спортоор байж юм тийм хоол хүнсээрээ дэмжүүлээд бас яаж гэрэлтж сайхан харагдах боломж байна тэр болгон бас ирүү сайхан байж чалах юм бол үзэсгэлэнтэй сайхан харагдах бүрэн боломжтой тийм нөгөө нэг нэг гоё эрэг ингээд нүүр дүүр инээс хүнийг харахаар л өөрөө ирэхгүй хүн мэдлэгөө дагаж инээд юм байл та инээж байгаа хүнийг харахаар тэгэхээр манахны нэг дутагдж байгаа юм нь инээд баясал инээмсэглэл гэдэг зүйл жоохон дутмаг тэгээд гүн хандах гэдэг юм шиг би нэг хэсэг торч үзэхгүй юу яг нөгөө хойлоо чадлахан Америкт байж байгаа яг нэг хитгэн сарын зүрхтээ ирсэн шүү дээ тэ тэгээд яг ирсний дараа би нэг хэсэг за монгол хүмүүстээ энэ нэг Америкчуудын нэг баян инээгээд мэдлээд байдгийг нэг торшиж үзье гэж бодоод хэдэн сар туршлаа. Хүн ингээд хажуугаар өнгөрөнгөт нь сайн байна уу гэж сайн байна уу өдрийн мэнд өглөөний мэнд гэдээ ингээдсэн ч хүмүүс зарим гайхаад над руу хараад энэ танд хүлээ гэж зарим нь бүр асууж таних хүлээ танихгүй л үү гэдэг. Гэсэн зарим нь өө сайн байна уу нөгөө хоол яриад байдаг өө Америк явуулдаг нөгөө эмэгтэй байна гэх мэтлэн ингээд зарим нь бол яг ганц нэг танил тиймэрхэн болчихсон. Тэгээд тэгж нөгөө гайхаж хүлээж авах хэсэс илүү яг би бий л үгүй гоё инээгээл би ямартай нэг инээцтэй хөвчлөлтөө ч гэх юм уу да нэг түүх яриа л да тэр болохоор юу болсон гэхээр би 15 жил автомашин барьчаад бүр ингээд Америк төрөл хурдны зам дээр машин бариад ямар ч асуудалгүй сайхан явж байгаа шүү тэгж барьсан мундаг машин барьдаг гэж өөрийгөө бодож исэн чинь буцаж Монголдөө ирсэн өвөлдөө би очоо машин мөрөгчдөг байхгүй юу халтраад бүр өөр ирэхгүй халтарч байгаа юм чи арагшаа мөрөх уршаа мөрөх гэж бодож байгаа л ирчээрээ хаацлал уртлаа мөрөгсөн байхгүй тэгв ямар амин сонгож байгаа доо тэр ингээд дээш өксөр байсан тэр нөө цасаа цэвэрлэгүүгийн л бас нэг гай басан л доо ер нь бол бүр ингээд зөөр коток болсон тэг энэ зам бол ер нь бол коток л байсан л да тэгэл за би хаашаа мөрөх вэ гэж бодож байгаа цаа уршаа мөргийг нь за зурс арай гайгүй арай бил бинчтэй харагдсан Уггүй. Тэр мацарч. Хоёр машины маркийгш нэг айхтар ха бодож амжаагүй. Уг нь бол бодсон бол баг арашаа мөргүүл арай хямдхан байсан гэж магадгүй. Тэгээ юу та чиглэв урагшаахаа мөргцэн. Тэгээд би бууж ирэхдээ за би уурлж ч юм уу эсвэл бухимдаж ч юм уу одоо нөгөө хүнийг ингээд ажил цагийг бараад бас эвгүй байдалд оруулж байгаа шьт. Тэгээ тэр утгаараа болохоор би за сто уучлаарай гэд буугаал ирэнгүү сто уучлаарай хойлоо замаар чөлөөл зогсож байгаа би мөнгө төгрөг төлбөрийн төлнөө тэгээд ёстой машин мөрөглөө гэхдээ би айгүй сайхан танилтай боллоо танилцын намайг цацрал гэсэн чи ингээ бүр гайхаж инээс нэ чи ч юу сайхан гаруугүй юу хүний машин мөрөгчөөд ярзаат л инээж гарч ирээд ингээ танилцъя гэд ингээ зогсож байгаа гэх юм одоо нэгэнт мөрөгц юм чи яах вэ бүр ингээ ямар ч сая аргагүй бүр халтраад ингээ бүр ямар ч аргагүй байдалд орчлоо өстө уучлаараа цагийн ингээ үрсэнд тэгээд хойлоо танилцах хэрэгтэй байсан юм байна юм болго учиртай байд юм чи ингээ гэсэн тэгээд тэрнээс биш их сайхан найзтай болсон оо за за тийм найз эмэгтэй те Нэг эмэгтэй шүү. Эмэгтэй өөрөө мэдчихэе, үзчихэе. Эмэгтэй байсан чи яах вэ? Эмэгтэй очиж мөрөгч юм уу? За, найз залуугийн тал дээр болж ийн үү? Шууд шууд. Шууд над руу тэгж таарч. Найз залуутай болж ийн юм уу баяр маа? А, найз залуутай болж ийн үү гэж байна. Тий, болсон аа. Одоо энэ ер нь бол сингл шттэ. Харин тий, тэгээд их юм аага удаа хосон сингл явж байгаа хүн. Тий, тэгээд яаж байна гэж асууж байна. Яа, би тэгэл ажиллаа ингээл. Гэт тэгээд ер нь нэг зав гарахгүй л байдаг дөө ер нь тий. Хизээ зав гарах бай. Харин одоо тэгэл зав гар хүн юм чин тэгэл мэдээж дээ одоо нэг дейт нөгөө нэг open dating хийж байгаа гэх юм аа. Одоо тгийж угаасаа хилдэг шээ англи хэл дээр тий. Тэнгүүт тэрнээс биш яг ингээд хүнтэй ингээд болзаал бүр ингээд яг одоо relationship одоо тий хасын харилцаанд бол ороагүй. Гэтэ ингээд хүн юм чин одоо бас ингээд уулзаж очираад хүмүүстэй таралдаал тий. Одоо сонголт хийж явж байгаа. За тэр нөхөн дээр явж байгаа. Яг тэрнтэй уялдаад ингээд асуумаар байна. Аа, Жэл Жэсэ хоёр дээр дугаарт ороход болохоор манай Жэл Нэмо анх ингээд Жэсний шап болж орж явахдаа л бүжиг ямар гоё юм бэ?
би ер нь бүжигчин хүнтэй суух юм байна гэж шууд бодоод тэгээд ер нь хүслээ биелүүлээд бүжигчин хүнтэй тэгээд багш гэж арай тоочглог байсан чинь багштайгаа ингэ суусан байгаа юм л да манай хоёр. Тэр шиг дасгал байнга хийдэг. Өглөө 5:30-д басдаг. Аав нь бүр 5:30-4:35 гэж босчдаг тийм. Тийм хөвшилтэй гэр бүл өсөж байгаа. Хажууд нь одоо байгаад ингээд энэ бүх хөвшил өөрө чинь бас хөвшил болцсон байна шүү дээ тийм. Тэгэнгүүт яг найз алуугийн тал дээр чинь заавал дасгал хийдэг хүн байгаасаа ямар нэгэн байдлаар ингээд ийм юм байгаасаа гэдэг нэг basic суур юм энгийн одоо энэ бол заавал хүний амьдрал байх ёстой гэж найз ал тавьж байгаа шалгуур байна. Гэхдээ тийм амар шалгуур малгуур байна. Үгүй ээ яг нэг ганц хоёр ядаж хөдөлгөөнтэй байгаасаа ч гэдэг юм уу тий байгаа юу? Тийм зүйл. Хүсдэг. Бүтүүхэн дэ хүсэж байгаа. Йоо ямар амар толоо тасчихваа. Үгүй тэгэл юу. Үгүй тэгэл ядаж бидэнд ирээдүйн тэр залуу бэлдээ л да. Чамд одоо магадгүй нөө дуучин долгор ихчих. Дөө 3-4 жил дурлсан хүн нь авч суусан гэж сонсч ирсэн би нэг тэмдгүүх. Тэр шиг магадгүй харж авдаг хүн тасгал хийдгүү байжснаа. За за би баярмаад зүйл тасглаа хийж эхлэе та гэд яг байж болохгүй. Ер нь тэгтээд гэхдээ ер нь нөгөө нэг эрүүл амьдралын хөвшил чинь ер нь л хүн болгонол байх хэрэгтэй зүйл гэж боддөө штэ. Манай миний эргэн тойронд байдаг найзууд маань ч гэсэн ер нь бүгд ийм амар бэлтгэл хийдэг хүмүүс ер нь байдаг хгүй. Гэхдээ яг тийм хүнийг бол яг гаднах төрхөөр нь шинжхээс илүү миний яг нэг юм харж авдаг зүйл ихтэй хүнээс ер нь айгүйх харж одоо таалагддаг зүйл гэх юм уу те. Тийм зүйл бол ийм мэдрэмжтэй хүн байхгүй. Тэгээ мэдрэмж гэдэгт ч бүх юм орчдөг. Мэдрэмж гэдэгт ч одоо ингээд ерэн л тэгэл бүх зүйл ордог штэ. Тэгээ тэрэн донд хөвгчлтэй байдалд би бүр өөрөө айгүйх ингэж татагддаг гэх юм уу. Эмхтэй хүнийхээ хувьд те. Хөвгчлтэй ир хүнтэй ингээд цуг байхлаар яад чин тэр хүнээс илүү их юм нөгөө нэг иршүүд байдал ч юм шиг одоо ингээд нэг юм бусдыг мандлаад тагчтай одоо нэр хүний нэг юм одоо сүр хүчтэй байдал мэдрэг маскулин гэж хэлдэг шүү дээ. Тим юм шиг санаг. Надад тийм мэдрэмж төрдөг. Яа тэгэхээр хөвгчлтэй хүн өөрөө илүү сэрг ухаантай байдаг. За тэгээ трийгээ дагаад илүү их амьдралын итэхтэй илүү их одоо юмд хөнгөн ханддаг, илүү их одоо ажилсаг байдаг гэл бүх зүйл орчтой юм шиг санагддаг. Тэгэхээр би өөрөө ажилсаг хүн их дуртай. Тэгээ өөрөө бас ажилсаг. Би бол өөрийгөө ажилсагт тооцно. Тэгээ тийм учраас ажилсаг хүн бол тэгэл мэдээж тэгэл трийгээ дагаад тасгалт хөдөлгөө одоо юу байдیں۔ Тэ тэгэл ер нь хамгийн дээд одоо зүйл чинь ер нь мэдрэмжтэй байдал юм шиг санагдаж байна. Бүхэл үр авьяастай 5 дахин илүү эслэх агуулсан гэзний гүрэлцэн хөдөлгөөнийг сайжруулах хаал боловсруулах системийг дэмжих хүчилгээтэй таны гэр бүлийн өдөр тутмын хэрэглээ байх болно. Цавлаггүй, эслэгээр баялаг, амт чигнэмэг, махвц, хогнокс. Нэвтрүүлгийн ивент тгэгч Монгол улсын ууган үйлдвэр Сүүн хувцаат компани. Нэвтрүүлгийн ивент тгэгч Gold Kashmir Гоцвин давсга. Монгол хүний төрхний онцлогт төгрүүлэн нүүрний төрх засах, хамар, уруул хэлбэржүүлэх, залуучуулах ажилбарыг нутагшуулагч Эния имлэг. Эрхэм хэсэг гоо цэглэнг Эния урлан. Эрүүл саруул. Хайрын хрийлэл. Итгэл найдвараар дамжуулан таны амьдралд хоолтн эм болтугай. Цэвэр байгалийн үндэсний бүтээгдэхүүн Орго. Жирэмсэн үед тайван байх нь хамгийн чухал. Ээжүүд маань олон зүйлд санаа зовдог. Түүний нэг нь жирэмсний язрал. Харин хайртай хүмүүсийн халамжаар бид үүнийг давж чадна. Франц эмчилгээний гол сайхан Эсис Мэдүгээ бас яг анзаарч ингэж харагдсан сайшаалтай зүйл нь юу байсан бэ? Эсвэлийн жилдүүдэд яг Монгол залуусаас ялангуяа хойлоо байхгүй ажиглаад буцаж ирж байгаа өнцгөөс яг юу илүү гоё сайхан зүйл нь харагдсан? Би угаасаа Монгол хүмүүсийн сарвлахаанд итгэдэг гэдэг шиг тийм үнэхээр мундаг хүмүүс гэдэг байхгүй юу? Бага орчиндоо жинхэнэ тасан цогцож чадна гэдэг чинь бол
survival skill гэж хэлдэг байх шүү дээ. Survival skill сайтай маш тийм одоо оюуны өндөр потенциалтай. Тэгээ маш их ийм IQ өндөртэй хүмүүс байдаг гэж би боддог. Тэгээ Монгол хүмүүсийн хийсэн үр дандаа амжилттай болдог. Ялангуяа бидний одоо мандалж явж байгаа одоо гадны том төслүүд, янз бүрийн юмнууд хийгээд явж байгаа хүмүүсийг харахад 3 сая хүнтэй ард түмнээс гарсан Монгол хүн. Тэгээ Google-д ажиллаж байна, Yahoo-д ажиллаж байна, YouTube-д ажиллаж байна. За тэгээл бүр цаашлаад тэ том том компаниудад, Microsoft-д хідэн олноор ажиллаж байна тэг гэдэгчлээ. Тэнгүүд энэ бол одоо дөнгөжл нүдэнд харагдаж байгаа хідэн хүмүүс нэгаа штэ. Цаана өчнөө олон хүмүүс гадаад доодод тэ Монголдоо ч гэсэн айгүй мундаг юмнууд хийгээд амьдарч байгаа тийм мундаг хүмүүс ахгүй. Хатуу ширээ уурын амьсгалтай газар амьдардаг ч гэсэн энийгээ өөрсдөө сүүлийн ялангуяа одоо 50-60 жил монголчууд мань бүр илүү өсрөнгөө хөгжсөн гэж яриад байгаа шүү дээ. Тэгээд би ингээд Нью-Йоркийг боддог байхгүй. Нью-Йорк бол яг ингээд хүн төрөлхтний хамгийн урд явж байгаа одоо хат юм шиг санагддаг байхгүй. Миний хувьд тэгтэл монгол хүмүүс Нью-Йоркод амьдарч байгаа хүмүүсийн амьдралын хэм маягаас нэг дутахгүй гэж яг тэгэхээр өглөө бясаал ингээл ирч хүчтэй ажиллаад яг ингээл юм нэг юм алцсан дунд бид нар ч амьдэрдэг шүү дээ тий одоо ингээл Улаанбаатар хотын тэр ирч хүч ингээд Нью-Йорк хот одоо хэмжээгээрээ томч гисэн яг Улаанбаатар хот бол бас яг ижилхэн тийм юм одоо ажилсаг хүмүүстэй ер нь бол аюу мундаг хүмүүс эдг гэж би боддог. Тийм учраас одоо яг энэ ирчээрээ улам одоо ялангуяа бид нар одоо өөрсдийнхөө нэг дотоод оюуны потенциалаа сайн сайжруулж чадах юм бол тий бүр илүү мундаг болох ахаа л гэж би боддог. Тэрнээс биш яг одоо тэр мэдээж 200 300 сая хүнтэй ард түмэнтэй 3 сая хүн одоо өрсөлдөнд гэвэл хэцүү шүү дээ. Тэгтээ одоо тэр IT инженерүүд одоо өөрөө энэ мундаг оюуны ажил хийдэг хүмүүс маань үнэхээр мундаг байгаа. Тус тусдаа одоо хүү хамтлагийн хадалтаа тий ингээл гараад ирлээ. Үнэхээр мундаг байгаа гэж би боддог. Яг одоо нөгөө залуучуудын хөдөлмөрч байх тал дээр бас яг эд залуу хийж бүтээгээд явж байгаа тий. Тэр яг тэр талаас олон ажлыг менеж хийгээд ажиллаж байгаагаар одоо заримдаа чи фото модель болсон тий. Заримд нь одоо олон улсын дэлхийн нийт хүртэл явж исэн, маркийн нийт хүртэл оролцоод дээрээс нь ингээд мэрэгчлийн яг үндсэн мэрэгчлийнхаа ажлыг буюу жүжигчний ажлаа хийгээд дээр нь найруулагчаар төсч ирэнгүүтээ кино өөрөө кино болон жүжиг найруулга гэж тэрэн дээр өөрө продюсер хүртэл хийж яваал те ингээд нэг хүнээс бараг 5-6 юм хийгээд штэ те тэгэхээр энэ олон юмыг нөгөө амжуулж хийж байгаа тэр цагийн менежмент хөдөлмөрч байх тал дээр өөрөө хань туршлагыг хуваалцвал магадгүй залуучуудад үзэж байгаа хүмүүст маань нэг ч гэсэн дон гой гэрэл хасах юм болоо санаа өгөх юм болоо гэж бодож байна. Би энийг ингэж боддیں۔ Одоо бидний эцэг эхчүүд те ямар хэцүү үе давж гарлаа те тэр хүмүүс жинхэнэ цемтэн дээр цэцэг ургуулж амьдарч исэн хүмүүс те тэгэнгүүт биднэрт одоо бүх юм боломжтой үед амьдарч байгаа хгүй. Ингээл гар зонголоход биднэрт дэлхийн нээлттэй тийм интернет гэдэг тийм гайхамшигтай ертөнцид амьдарч байхад хүн өөрөө л хичээж чадах юм бол юу ч бүтээх боломжтой ийм одоо цаг үед амьдарч байгаа учраас зүгээр л зүгээр сонхгүйгээр тийм алдаж болно. Алдахаас харин битий айгаасаар гэж би бол боддог хгүй. Яг тэгэхээр алдаа гарахгүйгээр юм сурахад амар хэцүү юм байна гэж бодсон. Тэнгүүт ингээд том жижиг байдлаар хүн алдчихэж за одоо энэ алдааг тэгвэл энэ удаа тавтахгүй юм биш үү гэд өмнө нь хийсэн эсвэл одоо алдаж үтсэн хүмүүсээсээ сайн одоо нөгөө нэг туршлагаас нь хуваалцаал тэгэл цаашаа юу нэг урагшаагаал яваал ах стайл юм байна гэж би боддөө шүү дээ. Миний нэг дагаж мөрддөг нэг үг гэдэг. Энэ Абрахам Линкольн хэлсэн үг гинэ. Тэгэд яадаг гэсэн чинь чи гүнх хэстэ гинэ. Чи гүйдэхгүй бол алах гэж аах. Алахж чадахгүй бол мөлх мөлхөж чадахгүй бол яг тэр нөгөө хүрхгээд байгаа газар руу хараа хевт гэж байгаа байхгүй. Тэ тэнгууд энэ гэхдээ хөвчлөлтэй гэсэн үг нөө үг тий. Тэнгууд ядаж тийш хараад хевтж байхад тий. За нэг арга олдсон амьд хүн аргатай шүү дээ. Яаж яж байгаа л нэг арга олох. Тийм учраас ямар нэгэн боломж ирэхийг хүлээх биш. Өөрөө боломжуудаа үсгээл явж байхад бол заавал болж л таараа. Яг жүжигчин хүн орж байгаагийнхаа энэ асуултыг заавал асуумаар байна. Одоо ингээд эрүүл амьдралын хэвшил, эрүүл ийм одоо өглөөс өөрө хүртлэх тэр хэвшлийг яриад байна тий. Гэтэл жүжигчин хүн чинь нөгөө түрүү яг нэг ярианда нэг тавчхан дурдчихсан 3 өдөр хүртэл ингээд нойргүй 3 өдөр чиний зургийг шахах шүү гэд чам хэлж байгаа үед тий. Багаараа олоола байж хахад хэдхэн өдөрт маш олоола ингээд нөгөө нойр хоолгүй явж байгаа үед нь
шүн дундад хооллох ч юм уу ийм үе тохиолддог уу? Тэгээ тийм үедээ яг ямар гаргалгаа гарц? Зүгээр нэг боддог зүйл ер нь одоо хэцүү гэвэл ажил бүхэн хэцүү, амархан гэвэл ажил бүхэн амархан гэдэг шиг тийм. Ямар ажлыг амархан ажил гэх вэ гэхлээр хайртай хийж байгаа ажилтай хүн дуртай хайртай байвал тэр ажил ажил шиг санагдахгүй тийм. Ажил шиг санагдахгүй байтал нь өөртөө тэгж ажилдаа дурлж хийх хэрэгтэй байна гэж боддог байхгүй. Тийм болохоор миний одоо би ажилтай амар хайртай одоо миний мэрэгчл бол миний одоо жинхэнэ safe place гэдэг тийм одоо миний гэр шиг байдаг. Би амар аз жаргалтай байдаг. Тэгээ тийм учраас яг ажилтай ажиллаа хийж явах үедээ хүн жаргаж хийх хэрэгтэй байна гэж боддог. Тэр үед ч ингээд хаал уунд гэхдээ одоо дутагдах, гачигдах тэр бол юу ч биш шүү дээ. Тэгээ дутагдчих гачигдах тэс гадна тэр хамаагүй ингээд нөгөө хаалнаа шүн дунд мэдээж үлсэн шүү дээ. Маш их энерги зэрцуулж байгаа учраас тийм. Тэгээд яг хуу шүндөө идсэн гэсэн өдөртөн цахаа амраагаад авчдаг юм. Тийм арга баах тийм. Тэрийг бол ингээд одоо хичнээн одоо ингээд пүнтүүцтэй хаал ирээл, мантуун бууз ирээл тийм. Одоо киноны туршид ч ингээд аим одоо тийм жаргацсан хаалнууд ирэхгүй шүү дээ тийм. Тэнгүүт өглөө гарахтаа ч юм уу эсвэл өөрөө ингээд хаалаа бэлтчихэд гарчиж болох байхгүй тийм. Тэнгүүт одоо тэгж байгаа манай ах хч нар аюу олон байдаг шээ. Манай одоо жишээ нь эмоци одоо темп гарахтаа аюу зөв хаалдаг тийм. Аюу гой цэвэрхэн юу н хаалж малтай. Тэнгүүт өглөө гарахтаа өөрөө ингээд цаван дотор хаал малаа хийцэн. Тэгэл ингээд нөгөө олон нийтийн хаал. Гэхдээ зарим хүмүүс заавал тэгж идэх хаалдгүй шүү дээ. Зарим аюу гой одоо нөгөө нэг гой бийтэй. Тэгэл юу ч хийцэн хамаагүй тэр хүмүүст те ямар ч юугүй таргалтгүй төлөвгүй тийм хүмүүс бол мантуун бууз идэх нь хамаагүй шүү дээ. Тэнгүүт яг одоо жоохон нөгөө таргалах гадтайдаг эсвэл дэглэмтэй эсвэл чухал юмны олцох жоохон өмнө хаал заавал барих шаардлагатай болдог учраас тэр үед бол одоо ахнар ихч нарыг юу өөртөө цаг гаргаад аюу гой ингээл бие авч явдаг эмгтээчүүд те тэнгүүт ерөөсөл яг хувийн цохон байгаль. Хувийн цохон байгаль. Яг тийм амир хүнд нөхцөлд ингээл ажиллаж мэжилж байгаа тохиолдолд хоолол өөрөө өөр дээр л анхаарч байгаа тэгэл болчих. Нэг тийм хэцүү биш ийзэн шүү дээ юм. За тэгээд ямар ч юмсаа бүх нөхцөлд бол өөрийгөө хайрлах номер нэгтэй гэдгийг дахин сануулж гисэн маш их баярлалаа. Тэгээ өнөөдрийнхөө хувьд одоо зочноор оролцоод хамтдаа сайхан яриа өрнүүлсэнд маш их баярлалаа баярмаада. Баярлалаа. За одоо болохоор нэвтрүүлгийн ивент итгэгчдийн гарын бэлгийг гардуулаад тэгээ өнөөдрийнхөө дугаарыг энэ хүрэхэд өндрлээ. За баярлалаа. Бас ийм гоё нэвтрүүлгийн дуурж оролцсон бас та бүхэндээ баярлалаа. Тэгээд нийт үзэгчдийн бас энэ өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Аа бидэнтэй хамтарч ажиллаж байгаа Францын эмчилгээний гоо сайхны Isis Farm гоо сайхны бүтээгдэхүүнүүд байгаа. За би эндээс шууд аваад өгчээд. За. Тийә, ажлын ширээ нэлээд хол тавьжээ. Тэгэхэд сунах ажил гарч байна. Оо за. За баярлалаа. Бүтээгдэхүүний дэжээсээ явуулсан. Ямар гоё юм бэ. Суу цат компани маань бас юу унлаа. Монгол улсын үндэсний маань одоо уугуул үйлдвэрийн хүнсний үйлдвэрүүдийн нэг Сүүцаг компани маань анхны дугаараас эхлээд ажиллаж байгаа. Сүүцагаа эдэг илүү одоо сайн хэрэглэх, хэрэглээг нь буцаж ихсгэх ийм зорилготой байгаа цагаан хүнсний хэрэглэг бүгдээрээ бас ихсгэе. За ямар гоё юм бэ. Баярлалаа. Тийм нөгөө уутыг нь орхисон бас нэмэлт өөр бүтээгдэхүүнүүдийн нэг ч нь орхисон байна. Араас нь явуулнаа. Баярлалаа. За тэгээд тав бүгд группийн оруулж ирдэг Macquits brand Англи-ийн номер 1 бичээ. Бүхэл үрийн бичээний цоглуулга хавлаггүй гэдэг ааш шүү дээ. Тийм, цавлаггүй. Hop Knobs энэ сүлийн нэмэлт төрөл нь баггүй. За тэгээд бидэнтэй бас хамтарж ажилладаг бусад бүх байгууллагууд та энэ одоо сайхан зочны хэтрүүлгийг та бүхэнд хүргэж байгаа хамтарж ажиллаж байгаа бүх хүмүүстээ чин сэтгэлээсээ баярлалаа. Хүрсэн ирсэнд баярлалаа дүүдээ. За тэгээ мэдээж энэ сайхан одоо орчныг бүрдүүлээд хоёрыг тухтай сайхан ярилцаж амттай сайхан хоолоор дайлаад энэ сайхан орчин бүрдүүлсэн Скандинавийн орны за би ингээд зарим үгийг хэлж чаддгүй байгаа. Тэгээ 100 хэлж байгаа. Тэгээ айгүй сайхан хэлдэг болсон чинь дахиад чадхаа олчлоо. Дараагийн дугаар дээр бүр гоё хэлье. Скандинавийн ресторан хамтдаа баярлаа. Баярлаа. Баярлалаа.